Ардын намын ахмад гишүүн жүгдрийн цэрэнгой өнөөдөр 100 насны сүдэр тохиож байна. 19 настай анх Монгол Ардын намын гишүүнээр элсэж, улс төр нийгмийн амьдралд идэвхтэй оролцоор ирсэн. Цаг хугацааны хувьд түүхэн энэ үйл явдалтай давхцсан өдөр нийслэлийн Монгол Ардын намын дарга Сумьяавзар түүнд хүндэтгэл үзүүллээ. Цэрэн 1921 оны 3 дугаар сарын 1-нд Булган аймгийн Тишиг сумд төрчээ. Удам дагсан малчин дээрэр аймгийн сангийн ажихууд сайлчнаар орж хөдөлмөрийн гараа эхлүүлсэн. Монгол Ардын намд эдгэр залуу наснда илсэн орж нийгмийн амьдралд ч идэвх зүтгэлтэй оролцож ирсэн юм а. Намын 100 жилийн ойд түүний төрсэн удаа давхцаж байгаа учраас нийслэлийн Монгол Ардын намын дарга Сумьяазар энхүү хүндэтгэл үзүүллээ. 100 жилийн ойтой холбогдлоод ахмадуудынхаа ба шахсалтуудын хамтаа ир авч байгаа. Тэгээ бас энэ Цэрэнгуайг намын 100 жилийн ой болж байгаа. Тэгээд яг намын энэ 100 жилийн ой өдөр төрсэн бас их бэлэг тэмбэрлэлтэй сайхан байна. Тэгээд Жүгдэргуйч одоо бас анхны партизан ардын хувьсгалд бас үйл хэрэгт бас оролцож байсан энэ түүхэн гавьяатай одоо бас хүний үр хүүхэд удам судраг гэж одоо бас өндөтгөж бас ирж байгаа. Тэгээд ер нь 1921 оны ардын хувьсгал бол өнөөгийн Монгол улсын бас бодит нөхцөл байдлын суурийг одоо бий болгосон. Тэр үеийн манай ахмадуудын бас эрмгийн зориг, эрч хүч, ухаан олон зүйлийн одоо үндсэн дээр өнөөгийн нийгмийг бас биднэрд үлдээж, суурийн тавьж өгсөн ийм одоо буянтай улсууд аа гэж бодож байгаа. Монгол ардын намд 10 хэдтэйгээсээ намын гишүүн болсон партизаны хүүхдгээд хамгийн түрүүнд бүрдгэж авчихсан. Ийм түүх намтартай. Тэгээ малчин хүн байсан, мал хариулж байсан, сайлчин байсан. Одоо үе хүүхдүүд гэсэн сайлчин байсан. Ингээд Лусан Жамб гэдэг хүнтэй гэр бол болж 11 хүүхэд төрүүлсэн. Манай ээж тэгээ 100 наслахтаа 10 хэдэн хүүхэд нь одоо төр засгийнхаа үйл ажиллагааны төлөө одоо хөдөлмөрлөж социализмын үед бол энэ бүтээн байгуулалт нь энэ ажлуудыг бол одоо үлгэр жишээ хийж байсан. Цэрэнгуй 11 хүүхэд төрүүлж өсгсөн өнөр бүлсэн энэ айлын хүүхдүүд өнөөдөрч улсын орныхоо хөгжилд өөрсдийн хувь нэмрээ оруулсаар байна. Улс орны хөгжил, улс төрийн ууган